Сайн байцгаана уу? Энэ жилийн Монгол наадам үнэхээр сайхан боллоо тий. Манай аймгаас гэхэд Монгол улсын даян аварга цолтой бүх төрсөн. Би болохоор Солонгос улсын Тэжон хотын Монгол наадмаа үзсэн байгаа. Тэгээд анх удаа Солонгост наадам үзэж үзсэн. Сэтгэгдэл гоё байсан. Тэгэхээр энэ газар болохоор манай гэрээс цаг гарантай минутын хэрээтэй автобусаар сууж яваад хот газар болж байсан. Тэгээд ийм уулан дээр байдаг сургууль байсан. За, тэгээ наадмын талбай руу дөхөөд алхаж явж байна. Ингээд зөндөө олон монголчууд буугаад алхаж байсан. Аа тийм, бодсноос заяо хүн маш их ирсэн байсан. Би ерөөсөө ингэж төсөөлөөгүй байхгүй юу? Тэгсэн чинь ингээл монгол дуу хуур яваал хүмүүс маш их ирсэн байсныг хараад хөөх гэж бодсон. Тэгээд миний хувьд болохоор ганцаараа ирсэн. Гэхдээ манай найзууд ирнэ гэж ярьж байсан. Тэгээд нөгөө Монголд болохоор чинь гэр бүлийнхэнтэй хамт ингээл наадамдаа бүр аймар олон хоногийн өмнөөс бэлдээл, тэгээд гэр бүлийнхэнтэй хамт сумын наадам, аймгийн наадам гэл ингээ үзээ явдаг. Тэгээд энд нөгөө анх удаа ингээд ганцаараа ирээд наадам үзэж байгаа мэдрэмж бас их өвөрмөц байсан. Тэгээд таних хүн тааралдах нь уу бас нэлээд харж явлаа. Уг нь би амихандаа дараа нь бичлэгтээ дуу оруулахгүй, яг тухайн үед бичлэгээ хийж байхдаа гоё ингээд тайлбарлаад яриад явчвал амар байх гэж бодоод хийсэн чинь миний микрофон жоохон муу ажиллаад дуу нь сонин болсон байсан болохоор одоо ингээд дуу оруулалт хийгээд ярьж байна. Бороо маш их ороод тэгээд нэг хэсэг нэлээн хүлээж зогссон. Бас таньдаг хүмүүс маань тааралдаад мэнд мэдээд, тэгээд найзууд маань бас ирж байгаа гэсэн болохоор одоо ингэж хүлээж байж байгаад хуушуур идэхээр явнаа. Энэ өдөр ер нь айгүй хөгжилтэй өнгөрсөн. Тэгээ та бүхэн бичлэгээ дуустал нь үзээд надтай хамт байгаарай. Бороо хэсэгхэн намдах үеэр бөхийн барилдаан маань эхэлсэн. Бөхийн барилдаан болохоор цолтой бөх болон залуу бөхийн барилдаан гээд хоёр төрлөөр хуваагдаж барилцсан. Бөхийн бичлэг хийж байгаа юм хоцорчлоо. Манай Сэлэнгэ аймгийн бөх бас байгаа юм байна. Өө. Одоо Залуу хүчүүдэд барилдаж байгаа бөхчүүд маань нэлээн сайн сонсоорой. Энэ 2 литртэй нийт ихжээ. Энэ 1 литр гэсэн. Тэгээ наадмын талбай дээр ийм хоормог зарж байсан. Тэмээний хоормог. Тэгээ сүүлийн 6 жил би уугаагүй байсан тэмээний хоормогоо уусан. Гоё байсан. Харин задалж байхдаа жоохон нөгөө жоохон халиад жоохон асгарцсан. Тэгээ найзуудтайгаа хамт хуваагаад уусан байт юм аа. Nice. Үнэ нь болохоор 33 мянган вон гэж байсан. Одоо би хуушуур идэхээ хүлээж байна. Тэгэхээр бороо бас харьцангуй гайгүй болцсон. Давааны хэсгийг хааж байгаа шүү. Бөхчүүд авсан бөхчүүд давааны хэсгийг аваарай. байна. За, Сэвэн замхан 2-тай оролдох. За, Сэжинхэн гэрээнд сэрэгэрэ сэрэн замхан 2. Залуу хүмүүс. Сумын начин Батнам баруун талын цэцүүр дээр зүүн талын дагаварт сумын начин дарсан бөхчүүд гараарай. Зовсон гэж. Одоо би дүүпл өмссөн. Бас дээлээ өмссөн байгаа. Маш олон төрлийн үйлчилгээ эрхэлдэг. Монголчуудад үйлчилгээ үзүүлдэг төрөл бүрийн компаниуд ирсэн байна. За, манай энэ тэнгэр үл хөдлөх хөрөнгийн газрын эгч маань маш мундаг эгч байдаг. Байртай холбоотой, үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой янз бүрийн мэдээлэл авахыг хүсэх юм бол манай эгчтэй холбогдоорой. За, энд болохоор ажлын байр, сургалт ажиллал, виз, хууль зүйн нөхөн олговор гэх мэт. Одоо энд харах юм бол бүх төрлийн даатгал эдгээр бүр үнэхээр хэрэгтэй мэдээллүүд. Одоо энэ дугаар дээр залгах юм бол Монгол ажилтан байгаа. Яа, энийг жоохон цэнэглэж найз. Яг байхгүй өнөөдөр дуусаа. Энэ Монгол гэр амар өөр юм. Хожор. Толгор төрийн 2235 жилийн Их Монгол улс байгуулагдсны 820 Ардын хувьсгалын түүхэд 105 жилийн бүгд найрамдах Солонгос улсын Дажан хотод дахь Монголын нэг өдөр үндэсний хоёр наадмын хүчит уралдааны хоёрын даваа зүүн талын дөрвөн маганаад Ховд аймгийн Уссурын аймгийн Арслан Цэвэн баруун талын дөрвөн маганаад Төв аймгийн Эрдэнэ сумын гэрээт. За, одоо гэр лүүгээ явж гинөө. Усын тэнэгч дуусаа. Тэгээ бороо бас дахиад орж эхэлж байгаа шиг байна. Гэхдээ би шууд гэртээ хариагүй. Найзынхаа найзуудтай ингээд дөрвүүлээ коктейл кафе явсан. Гэхдээ нөгөө тэнд болохоор юу иргэний үнэмлэх хэрэгтэй байд юм лээ. Тэгсэн чинь манай найзууд дундаас нэг найз маань иргэний үнэмлэх яг биедээ авч яваагүй. Тэгээ зургаар үзүүлээд болох уу гэсэн чинь болохгүй гээд тэгээ би тэгээд эндээс гараад явсан. Миний хувьд болохоор спиртний төрлийн юм огт хэрэглэдэггүй ч гэсэн найзуудтайгаа хамт ийм газар хааяа суух хөгжилтэй байдаг. Тэгэл яхав те бид тарт кафе ороод эйд уугаад кофе уугаад гоё амттай тартууд идээд тэгсэндээ тэгээд аймар гоё амттай байсан. Тэгээд гоё хөгжилтэй яриад амттай л байсан. Тэгээд модон тасах гээд тий. За, юу ч нэг ийм тоглоом юм шиг байна. Дундаж нь. Тэгээд штэ. Энэ гурав ингээд амархан. Энэ хоёр Үгүй эхний ээлжинд яаж байгаа чи энэ гурав гэсэн үг юм л та. Рамён. Амархан аа юу? Эхний ээлжинд. Сонирхолтой тоглоом тоглож үзье дээ. Тэгээ дотор нь бичлэг хийж болохгүй болохоор гарч ирж байгаа ямар тоглоом хийхийг хэлж өгье. Зэн дуртай хөгжилтэй тоглоом юм те. За. За, энэ тоглоом болохоор дотор нэг 16 хайрцагтай заяа. Тэгээд тэр тоглоомоос өгж байгаа цаад одоо асуулт нууц даалгаврын дагуу ингээд тэр 16 хайрцаг онгойлгох хэрэгтэй. Тэгээд тэрийг болохоор нэгдүгээр хайрцгийг онгойлгонгуут дараагийн хайрцгийг онгойлгох тийм нууц даалгавар нь гарч ирээд тэгээд тэрнээс үүсгээд одоо онгойлгох хэрэгтэй. Тэгээд бас болоогүй. Би тэгээд. Зургийн кафе орж зургаа даруулсан. Тэр болохоор ингээд дээрээс зураг дардаг. Бас айгу өрмөцөөр зураг дардаг тийм зургийн кафе байгаад тэгээ тэнд ингээ хамтдаа зураг даруулаад тэгээ дараа нь бас манай найз AI-аар аймар хөөрхөн зураг хийж өгсөн. Энэ зургууд бүр аймар эгдээтэй байгаа юм. Одоо байж байгаа одоо тэр рүүгээ явчих. Энэ хүртэл бичлэгтэй минь хамт байсан та бүгдэд маш их баярлалаа. Sub дарахаа мартваа, коммент, лайк үлдээгээрэй. Тун удахгүй би жинхнээсээ сонирхолтой бичлэг хийх болохоор дахин уулзцгаая. Баярлалаа.